Монгол улсын их хурлын дарга улсын хурлын эрх эмгэгшүүдээ улсын хөгжлийн 2023 оны жилийн төлөвлөгөөний гүйцэтгэлийн үр дүн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн гүйцэтгэл хийсэн аудитын дүгнэлтийн талаар танилцуулъя. Төрийн аудитын тухай хуулийн 6-р зүйлийн 6-гийн 3-1-д заасан төрийн аудитын байгуулгын бүрэн эрхийн хүрээнд улсын хурлын 2020 оны 2023 оны 8-р тогтоол Монгол улсын ерхий аудиторын 2023 оны 152 дугаар тушаалыг тус тус үндэслэн дараах аудитыг хийлээ. 1. Монгол улсын хөгжлийн 2023 оны жилийн төлөвлөгөөний гүйцэтгэл үр дүнд хийсэн аудитын хүрээнд Монгол улсын хөгжлийн 2023 оны төлөвлөгөөний нийт 75 төсөл арга хэмжээг 201 шалгуулт бүхий төсөл арга хэмжээнд задлаж хэрэгжүүлэхэд 15.1 их 80 төгрөг шаардлагатай байгаар баталж 9.8 их 80 төгрөгийг зарцуулсан байна. Энэ нь төлөвлөсөн санхүүжилтийн 64.9% гэж байна. Улсын хөгжлийн 2023 оны жилийн хөгжлийн төлөвлөгөөг Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл Монгол улсын засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөртөө нийцүүлэн боловсруулсан байна. Харин улсын хөгжлийн төлөвлөгөөнд тулсан 201 төсөл арга хэмжээнээс улсын төсөв болон гадаадын дээл тусламжийн их үсрээс санхүүжих нийт 156 төсөл арга хэмжээ байгаагийн 33 төсөл арга хэмжээг Монгол улсын 2023 оны төсвийн тухай хувьд тусгаагүй байна. За, аудитын дүнд үндэслэн дараах дүгнэлтийг өгсөн. Үүнд улсын хөгжлийн 2023 оны жилийн төлөвлөгөө 70.8% хэрэгжсэн бөгөөд нийт төсөл арга хэмжээний 28.4% нь үр дүнтэй, 38.8% тодорхой үр дүн хүрсэн, 24.4% нь эртэнцүүлэх шаардлагатай, 8.5% нь үр дүнгүй байна. Хөгжлийн бодлого төлөвлөлт түүний үдрийн тухай хууль болон төсвийн тухай хууль заасан төсөл арга хэмжээнд 50 удаа шаардлага ялгаатай байгаа нь улсын хөгжлийн дэлхийн төлөвлөгөө тухайн жилийн төсвийн хуультай уялдахгүй байхад нөлөөлж байна. За, улсын хөгжлийн дэлхийн төлөвлөгөөнд тусгасан төсөл арга хэмжээний суурь төвшин шалгуур үзүүлж санхүүжилтийн хөсөр санхүүжилтийн хэмжээг бодитоор тодорхойлох үүгээс төлөвлөсөн төсөл арга хэмжээний зорилт төвшин хүрэхгүй улмаар улсын хөгжлийн дэлхийн төлөвлөгөөний нийгмийн эдийн засгийг үзүүлэх үр нөл бууруулж байна. Эдийн засгийн хөгжлийн яам, засгийн газрын хэрэглэх газар болон улсын хөгжлийн дэлхийн төлөвлөгөөг хэрэгжүүлэгч байгууллагууд төлөвлөсөн төсөл арга хэмжээг хэдэн хувьтай хэрэгжүүлсэнд асуудал өгч байгаагаас төсөл арга хэмжээний үр дүнд жилийн хөгжлийн төлөвлөгөөний баримт бичгийг хэрэгжүүлснээр нийгмийн эдийн засагт ямар үр нөлөө бий болж байгааг тооцож үнэлээгүй нь хууль эрх зүйн зохицуулалт дутагдлаа уг үнэлгээ хийх тогтолцоо бүрдээгүйтэй холбоотой байна. За, аудитын дүнд дүгэлтэнд үндэслэн улсын хурлд дараах асуултыг тойлуулж байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтний удирдлагын тухай хуулийн 9-р зүйлийн 9-2-2 заасан бүрэн эрхийн дагуу тухайн жилийн төсвийн тухай хуулийг батлахдаа улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөтэй уялдуулахад анхаарал хандуулахыг төлөвлөж байна. За, Монгол улсын шадар сайд бөгөөд эдийн засгийн хөгжлийн сайдад 5, Монголын сайд засгийн газрын хэрэглэх газрын даргад 2, сангийн сайд 1, төсвийн эрх загснаар 2 зөвлөмжийг тус тус үргүйлсэн. За, 2. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт хийсэн аудитын хүрээнд Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг 2021-23 оны хооронд 6 бодлого, 123 зорилго, 261 зорилтын хүрээнд 1046 арга хэмжээг хэрэгжүүлэхэд нийт 89.3 их 80 төгрөгийн хөрөнгө шаардлагатай байгаар баталж нийт 34.8 их 80 төгрөгийг зарцуулсан байна. Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн зорилго зорилт төсөл арга хэмжээний хэрэгжилт үр дүн гэхэд 326 буюу 31.2% үр дүнтэй, 324 буюу 31% тодорхой үр дүнд хүрсэн, 271 буюу 25.9% эртэнцүүлэх шаардлагатай, 125 буюу 12% үр дүнгүй зорилт шалгуур үзүүлэлт хүрэх төвшний хангаагүй байна. Аудитор цуглуулсан нотлох зүйлс аудитын дүнд үндэслэн дараах дүгнэлтийг гаргаж байна. Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 6 бодлого 23
зорилго 261 зорилт бүхий 1400 арга хэмжээний 2021-оос 23 оны хэрэгжилтэнд аудит хийхэд хөтөлбөр зорилт талуудын ажлынтай холбоо хангалтгүй арга хэмжээнд шаардлагатай төсөв батлагдаагүйгээс тухайн зорилт арга хэмжээний хэрэгжилт зорилт үр дүнд хүрээгүй хөтөлбөрийн бэлд 70.5% та байна. 2021-оос 2023 оны хэрэгжилтийг авч үзэхэд COVID-19 халдвар цар цахлаас үүдэлтэй эдийн засгийн нийгмийн хүндрэлийг даван туулах бодлого 83, түүний хөгжлийн бодлого 67, эдийн засгийн бодлого 59, засаглалын бодлого 73, ногоон хөгжлийн бодлого 67, нийслэл ба бүс орнуудын хөгжлийн бодлого 73% биелэлттэй байна. Хөгжлийн бодлого төлөвлөлтийн дунд хугацааны баримт бичгийн хэрэгжилтийн нотлох баримтыг засгийн газрын төрийн мэдээллийн нэгдсэн цахим системд оруулж хэвшээгүй. Арга хэмжээний хэрэгжилтийн тайланд үндэслэдэг нотлох баримт нь тулгуурлан нягтлан шалгахгүйгээр чадны хяналт шинжилгээ үнэлгээ дүгнэлтийг гаргаж байгаа нь хөтөлбөрийн үр дүн үр нөлөөг бодиттой үнэлж дүгнэх үндэслэл болж чадаагүй хяналтын тогтолцоо сул байна. Засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэгч төрийн төв байгуулга түүний дотоод хяналт шинжилгээ үнэлгээний нэгж мөн засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар нь хөтөлбөрийн дунд хөтөлбөрийн үр дүнд бий болсон бүтээн байгуулалт түүн зарцуулсан хөрөнгийг нэгтгэж тайлгнааг байгаа юм а. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 154 шалгуур үзүүлэлтийн хөрөнгөшүүлсэнтэй улсын 21-оос 25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлийн 61 шалгуур үзүүлэлтийг уялдуулан хэрэгжүүлснээс 2021-оос 2023 онд 17 шалгуур үзүүлэлтийн үр дүн хангагдсан байна. Засгийн газрын 2020-оос 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх явцад босоо болон хэвтэй тогтолцоондоо төрийн захирааны төв байгуулах хамтарч ажиллах зохион байгуулалтын арга хэмжээ авч хэрэгжүүлээгөөс зарим зорилт арга хэмжээ зорилт үр дүнд хүрээгүй байна. Аудитын дүнд үгэлдэнцсэн Монгол улсын ерөнхий сайдад 4 төсвийн ерхийлэн зарчс болон хэрэгжүүлж байгуулагын дарга нарт нийт 3 за бүгд 7 зөвлөмжийг тус тус хөрвүүлэн ажиллалаа. Танилцуул дуустал анхаарал тавьсанд баярлалаа. Одоо эдийн засгийн болон төрийн байгууллагын гарааны амтарсан санал төвлөлтийг улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын гарааны дарга Цэдэн дамын цэрэн бонцыг танилцуулна. За энэ өмнө энэ 7 өдөр төрсөн өдрөнд тохиож байгаа улсын хурлын гишүүдэд мэдчилгээ төвшүүлээ. Улсын